Хүүхдүүд маань өнөөдөр амьдралынхаа алтан одоо урт хугацааны амьдралынхаа алтан зам дээр гарахад бэлэн болж бид удахгүй Монгол улсын ийм сайхан чадвартай, эрдэм мэдлэгтэй, амьдралын чанартай 24 иргэнийг улсдаа хүлээлгэн өгөхөд бэлэн болжээ. Гайхалтай өдрийг болно гэж бодохгүй байжгаад гэнэт хийлээ. Төсөөлснөөс маш гоё ингээд ээж аавынхаа нулимсыг дуслуулаад баярлаад чин сэтгэлээсээ баярлж байна. Сургуульдаа болон үүсгэн байгуулагчдаа маш их талархаж байна. 12 дугаар ангидаа зориулаад энэ тоглолтыг хийж өгсөн боломжийг олгосон та бүхэндээ баярлалаа. Тэр их дурсамж бүтээсэн гоё өдөр болж өнгөрлөө. Тэгээд энэ үеийг бараг мартахгүй байхаа дараагийн 10 жил мартахгүй. Тэгээд их л уйллаа. Миний хувьд бол тэгэл нөгөө ээжигээ ээж уйлаал тэгэл дагаал уйлчихсан. Тэгээд их гоё өдөр болж өнгөрлөө миний хувьд бол. Өнөөдөр үйл ажиллагаанд бол яг өмнө нь зөндөө олон удаа урлагийн үзлэгийн тайзан дээр гарч мараад ер нь сандрал гайгүй байсан ч гэсэн яг ингээд ээжийнхаа нүд рүү хараад ингээд гэнэт ингээд нулимс цэлгэнэл хоолой ингээд чичрээд жоохон өнөөдөр дуун дээрээ тэмх юм байлаа. Гэхдээ өнөөдрийн сэтгэл зүй бол үнэхээр гоё байлаа. Яг ингээд ээжд хэлж чадаагүй үгнүүдээ ингээд харц тулгарч байгаад хэлээд өөрөөс нь сонсохыг хүссэн үгнүүдээ ч гэсэн сонсоод амжичлаа. Аймар гоё өдөр байна. За, өнөөдөр бол үнэхээр завгүй, үнэхээр дурсамж ихтэй. Одоо дараагийн хэдэн жил одоо ер нь ирээдүйд дурсахад маш гоё өдөр болж байна. Тэгээд ангийнхаа хүүхдүүдийг ирээдүйд хамт урагшилж дэвшиж хамт яваасай гэж хүсэж байна. За, тэгээд өнөөдрийн 12 дугаар анги төгсөж байгаа сурагчдын маань хувьд цаашдын. Элсэлтийн ерөнхий шалгалт, сургууль төгсөх, улсын шалгалтаа амжилттай өгөх, олон улсынхаа хөтөлбөрийн шалгалтуудыг илүү одоо амжилттай өгч, ирээдүйн одоо өөрсдийн төлөвлөсөн их дээд сургуулиудаа элсэн орох гэсэн улам том зорилтууд байгаа. Тэгээ үүнийхээ төлөө бид бүхэн хүүхдүүд маань хичээнгүйлэн ажиллана гэдэгт итгэж байна. Хүүхдүүддээ амжилт хүсье. За, энэ хичээлийн жил Оргил олон улсын сургуулийг төгсөж байгаа 12 дугаар ангийн сурагчид маань Оргил сургуулийн олон улсын хөтөлбөр одоо хамгийн анхлан амжилттай хэрэгжүүлж байгаа сурагчдын нэг юм. За, Оргил сургууль маань 2025 оны 2 сар бага дунд, 4 сард болохоор зэрэг дунд болоод ахисан ахлах түвшнийхээ хөтөлбөрүүдийг олон улсад Кембрижээр одоо хүлээн хэрэгжүүлэх эрхээ бол хүлээж авсан. За, ингээд энэ түвшний дагууд бол 2024 оны хавар бол манай энэ жилийн төгсөж байгаа 12 дугаар ангийн нийтдээ бол 27 давхардсан тоогоор математик, биологи, хими, физик гэсэн хичээлүүдээр 27 удаагийн шалгалт өгсөн. За, энэ хүүхдүүдээс бол математикийн хичээлээр бол 17 сурагч өгснөөс 7 E, A4, B3, C1, D1 гэсэн ийм үнэлгээнүүдийг өгсөн. За, энэ нь бол олон улстай харьцуулах юм бол тухайн жилийн олон улсын дунджаас бол 21 хувиар ингээд дахисан ийм амжилттай дүн үзүүлж ирсэн юм аа. Хамгийн анхны ажилласан хийсэн үнэлгээг. За, өнгөрсөн жил 2025 онд мөн AS хөтөлбөрийн түвшинд 11 дугаар ангидаа нийтдээ болвол математик, биологи, хими, физик, IT гээд нийтдээ таван хичээлийг хүүхдүүд маань давхардсан тоогоор бол шалгалтаа өгсөн, амжилттай өгсөн. За, мөн ялгаагүй математикийн хичээл дээр бол олон улсын дундаж бол 62% байхад бол манай энэ сурагчдын маань дундаж гүйцэтгэл бол 79 хувьтай шалгагдсан. За, энэ хичээлийн жилд бол A level-ийн хичээлийг математик, хими, биологи, физик гэсэн одоо дөрвөн хичээлээр одоо өгөхөөр Оргил сургуулийнхаа олон улсын хөтөлбөрийн одоо хамгийн амжилттай анхны шанг тавьж байгаа гэдгээрээ энэ сурагчид маань бол манай сургуулийн одоо бахархал болсон сурагчид юм аа. За, өнөөдөр хүүгийнхээ төгсөлтийн бас эцэг эхчүүдийн арга хэмжээнд ирсэндээ бол маш их баяртай байна. Тэгээ хүүгээ сая бүжиглэх энэ гоё авьяасыг хараад үнэхээр хүүгээрээ бахархлаа. Би өөрөө ч хүүгээ юм гоё сайн бүжиглэдэг гэж үнэхээр мэддэггүй байсан. Тэгээд хүүгээ сургуулиа амжилттай төгсөөд тэгээд өөрийнхөө хүсэл мөрөөдлөөрөө хүссэн сургуульдаа амжилттай элсэн суралцахыг үдэ хүсье. Тэгээд сургуулийнхаа багш нартаа бол эрдэмтэн багш нартаа бас маш их баярлалаа гэж хэлмээр байна.